Барилгын салбарт 20 жилийн түүхээ бичиж яваа MD Top компани 2026 онд хэрэгжүүлэх шинэ төсөл. Оршин суугчдын тав тух, эрүүл амьдралын хэв маягийг дэмжсэн алхмын зайд айл бүрийн хэрэгцээг бүрдүүлэх шүншиг гэгээн хороололд тавтай морил. Энэхүү төсөл нь нийслэлийн засаг даргын тамгын газар, нийслэлийн орон сууцны корпорац болон MD Top компани хамтын ажиллагааны хүрээнд Хан Уул дүүргийн 8 дугаар хорооны нутаг дэвсгэрт 2477 га газрыг хамрах ба нийт 29 барилга буюу 5 блок, 15 орон сууц бүхий 3600 айлын орон сууц баригдахаар төлөвлөгдсөн. Уг бүтээн байгуулалт нь Улаанбаатар хотын 2040 он хүртэлх ерөнхий төлөвлөгөө, 20 минутын хот, ногоон хөгжлийн бодлого, агаар орчны бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөр, гэр хорооллыг орон сууцжуулах төсөл зэрэг томоохон бодлогын хүрээнд хэрэгжих юм. Энд бид зөвхөн орон сууц бус аюулгүй тав тухтай амьдрах орчныг иж бүрнээр нь бүрдүүлж байна. Шүншиг гэгээн төсөлд олон улсын стандартууд, тэр дундаа Европын холбоо, Америкийн нэгдсэн улсад шаарддаг өндөр шаардлагуудыг хангасан орчин үеийн тоноглол, галд тэсвэртэй дулаалга, орчин үеийн архитектурын чиг хандлагыг илэрхийлэх цаг үеийн нөлөөнд тэсвэртэй фасад, ногоон байгууламж, гадна гэрэлтүүлэг, амралтын бүс бүхий цогц ландшафтын төлөвлөлтөөр орчныг бүрдүүлнэ. Материалын давуу тал, хорт бодисын ялгаралгүй, байгальд болон хүний биед ээлтэй, хүүхэд жирэмсэн эхэд аюулгүй. Сургууль, эмнэлгийн байгууламжинд ашиглах стандарт хангасан тул оршин суугчдын эрүүл мэнд, дотоод орчны агаарын чанарт эерэг нөлөө үзүүлнэ. Тус хороолол нь оршин суугчдын тав тух амьдралын чанарыг шинэ түвшинд хүргэх, блок бүрд нэмэлт төлбөргүйгээр ашиглах бассейн, фитнесийн танхим, зочид хүлээн авах клуб хаусыг төлөвлөсөн нь оршин суугчдад өдөр тутмын амьдралдаа амралт, эрүүл мэнд, нийгмийн харилцааг нэг дороос бүрэн мэдрэх боломжийг олгож байна. Эдгээр орон зайнууд нь гэрээсээ хол явах шаардлагагүйгээр чанартай амьдралын хэв маягийг бүрдүүлж, хорооллын үнэ цэн давуу талыг бодитоор нэмэгдүүлнэ. Фитнесийн танхим, мэргэжлийн тамирчдын бэлтгэлд ашиглагддаг дэлхийд алдартай брендийн ухаалаг, биеийн ачааллыг зөв хуваарилах орчин үеийн инженерчлэлээр шийдсэн эрүүл, аюулгүй дасгал хөдөлгөөн дэмжих төхөөрөмжүүдээр тоноглогдоно. Бассейн, дэвшилтэт тоног төхөөрөмж, усны температурын ухаалаг хяналт, ариун цэврийн өндөр стандарт, эрчим хүчний хэмнэлттэй систем болон автомат ариутгалын шийдлээр тоноглогдсон. Энэхүү шийдэл нь оршин суугчдад аюулгүй, тав тухтай, эрүүл ахуйн шаардлагад бүрэн нийцсэн орчныг бүрдүүлж, айл бүрийн эрүүл, идэвхтэй амьдралын хэв маягийг дэмжинэ. Зочид хүлээн авах клуб хаус, гэр бүл, найз нөхөдтэйгөө чөлөөт цагаа хамтдаа өнгөрүүлэх, зочид хүлээн авах, тэмдэглэлт баяр болон онцгой мөчүүдэд тэмдэглэх зориултын гал тогоонд өөрийн хийсэн амттанаар зочдоо дайлах тав тухтай орчин бүхий олон талт шийдэл юм. Сургууль, цэцэрлэг. Хүүхдийн боловсрол хөгжилд зориулсан иж бүрэн орчныг гэрийн тань дэргэд төлөвлөсөн. Аюулгүй байдал, тав тух, орчин үеийн сургалтын стандарт хосолсон сургууль цэцэрлэг нь хүүхэд бүрт чөлөөт цагаа жаргалтайгаар өнгөрүүлэх таатай нөхцөлийг бүрдүүлсэн. Ингэснээр эцэг эхчүүд хүүхдүүд хол зайд зорчих шаардлагагүй болж гэр бүлдээ зарцуулах үнэ цэнтэй мөчүүд илүү нэмэгдэнэ. Барилгын байршил, зай төлөвлөлтийг оновчтой шийдснээр байгалийн гэрэл, нар халхлахгүй, агаарын урсгал чөлөөтэй нэвтрүүлэхээр төлөвлөгдсөн. Таны сонголтонд 42.5 м квадрат нэг өрөө, 47 м квадрат хоёр өрөө, 49.5 м квадрат хоёр өрөө, 60.5 м квадрат хоёр өрөө, 71 м квадрат гурван өрөө байруудыг санал болгож өдөр тутмын хэрэгцээг алхмын газраас шийдэх боломжийг бүрдүүлсэн аюулгүй байдал, эрүүл амьдрал, нийгмийн харилцаа, тав тухыг нэг дор төвлөрүүлсэн нь төслийн давуу тал юм. Шүншиг гэгээн бол өнөөдөр төдийгүй ирээдүйд үнэ цэнэ хадгалах шинэ үеийн хороолол юм. Аз жаргалын өргөөг шүншиглэн бүтээв.